одоо энэ их хүчтэйг ерөнхийдөө интернетээр аваад утаснаас ерөнхийдөө хараад тэгээ ер нь хэрэгтэй мэдээлэл ерөнхийдөө л авдаг. Тэгээ ер нь бол одоо мэдгүй зүйл гарах юм бол ер нь их хүчтээс харагдаад. Одоо ингээд юу гэдгийг найз нөхдөд өрөөнд ч юм уу ямар нэгэн асуудал гарах юм бол одоо энэ их хүч гэж нэг байдаг тэр тийш ороод мэдээлэл авчаар ажиг гэх юм уу. Тийм утгаараа ерөнхийдөө ч ашигладаг. Гутал хийдэг байхгүй юу? Тэгээ яг би бол яг ерөнхийдөө одоо нийгмийн даатгал тэгээд одоо жижиг дунд гэхэд наацх нөгөө яа төслөө яаж хийчихв те. Эндээс ямар мэдээлэл авах уу? Утаснаас ерөнхийдөө бол ороод ингээ харах боломжтой байгаа. Нөгөө эргэцэн хөвгтчээс нөгөө яаж мэдээлэл авсан бэ гэхэл нөгөө шинэ хүүхэдтэй болсон байхгүй юу. Тэгээд нөгөө нэг бүрдүүлэх хэвээр баримт бичиг ямар баримт бичиг бүрдүүлэх хэвээр тэр талаараа мэдээлэл авсан. Нийгмийн даатгалын нөгөө тайлангаа гаргахтаа ашиглаж байгаа. Тий. Өөрөөр бол одоохондоо бусдын ашиглаагүй лавлгаа мавлгаа аваагүй л. Одоо өнөөдрийн үед бол нөгөө орон нутгийн сонгуул эхлэх цагтай холбоотойс нэр дэвшигчид бас энэ чинь бас зүгээр юм биш үү? Сонгуулийн тухай хуулиа эндээс хэвлээд авчих юм байна. Гээд бас цаашилтаа асуулж авчлаа манай болонг. Манай шалгалт ирнэ. Би ч өөрөө нэг бас нэг айхтар боловсрол эзэмшсэн биш. Тэгэл ингээл мэрэгжлийн хяналтын ойн байгууллагаас ингээд шалгалт ирнэ. Цаас бичгээ гаргаад иргээ. Эхлээд цаасын шалгах юм. Тэгэхээр нөгөө надад дандаа хуулийн талынхын мэдлэгүүд нь дутагдчихдаг. Тийм юм байх хэвээр, ийм юм байх хэвээр гэдээ надаас шаардчих юм. Нөгөөх нь ухаан нь болох хааны үеийг мэдэхгүй, хаанаас олж мэдээлэл авах мэдэхгүй. Тэгээд л яна би мэддэггүй штэ яад гэсэн чинь та энэ аж ахуйн нэгж ажиллаж байгаа юм бол хуулийнхаа юмнуудыг судлаад тэрийг гаргаад ингээд цаасантай хэвлээд авчихаа яатан гэдэг нэг тэгжл ийдгээ. Тэгээд нэг 2 жил загнуулаад явж л байгаа. Ухааны олох гад очроо олох гад явж байгаа. Одоо энийг нэг ажлуулаад сурчих юм бол өөрийнхөө мэдээллийг бас авах юм байна л да тий.